Ер нь бол энэ химийн бодисуудыг бол тэр одоо байгальд задрахтай нь холбоотой, байгалийн гаралтай ч гэсэн байгальд задрахтай одоо хурдан байхын тулд химийн бодисыг шуудай савнаас нь бол гаргаж одоо байвал тэр хад чулуу шороо элдэв юмтай барьцалдах нийлэг одоо химийн урвал явагдах элдэв юм нь бол тодорхой тэр байдаг. А илүү одоо хялбар байх ёстой. За, энэ нь бол одоо тэр тухайн далан барихад шуудайтай нь ашигласан байна. За, шуудайтай ашигладаг нь одоо бас далангаа бэхжүүлэх зорилго ямар зорилготой ингэж яасан. Энийг бол одоо тэр тухайн орон нутгийн байгууллагууд болон тэр хүлээн авсан комисс Петро Чайна Дачинтамсаг компаниас олгогдох төлөөллөөс энийг асуувал бас яг байх. А ер нь зүгээр химийн бодисыг илүү хурдан одоо тэр химийн бодис гэж байгаа энэ эрдэсийн гаралтай химийн нэгдлүүдийг байгальд хурдан задруулахын тулд шуудай савнаас нь бол залгавал арай дээр байсан байх байсан болов уу гэж бодож байгаа. Ер нь бол яг бодлого болон үйл ажиллагаа хэрэгжүүлэлтийн хувьд байгаль орчин аялал жуулчлалын яам энэ химийн бодис ашиглаж байгаа аж ахуйн нэгжүүд химийн хор тулаан ээлтэй эцсийн тусгай зөвшөөрлийг олгох, тусгай зөвшөөрөл олгохтой холбоотой бичиг баримтын бүрдлийг хангах ийм үүрэг одоо хариуцлагуудыг хүлээлгэж байдаг. А хяналтын асуудлыг бол орон нутгийн мэргэжлийн хяналтын байгууллага тавьдаг. Энэ бол төрийн шалгалтын хуулиар орон нутагт байгаа мэргэжлийн хяналтын байгууллага бүгдээрэнг нь одоо хянаад зохицуулаад явж байгаа гэсэн үг.